Иргэдийн нийтийн хурал болон иргэдийн төлөөлөгчдийн хуралд иргэд цахимаар оролцох эрх зүйн боломжийг бүрдүүлэхтэй холбогдох асуудал тодорхой хүрээнд яригдж байна. Өнөөдөр төрийн ордонд хэлэлцүүлэг болсон. Хэлэлцүүлэгт улсын хурлын зарим гишүүн, төрийн бас байгууллага, судлаач, аж ахуй нэгж иргэдийн төлөөлөл оролцсон байр сууриа илэрхийлсэн. Улсын хурлын нэр бүхий зарим гишүүний хувьд бол засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар тухайн асуудлыг шийдвэрлэх эрх зүйн шинэ орчныг бүрдүүлэх боломжтой гэсэн байр сууриас хандж байна. Холбогдох хуулийн төслийг боловсруулж эхэлсэн ажлын хэсгийн төвшөнд бас боловсруулалтын ажлыг хийгдэж байгаа. Цаашид улсын хурлд төслөө өргөн мэдүүлнэ гэсэн чиглэлтэй байна. Мэргэжлийн зарим байгууллага, төрийн бас байгууллага зарим төлөөллийн саналыг авч эхэлсэн. Олон нийтийн хэлэлцүүлгийг энэ удаа хийж байна. Цаашдаа бас тодорхой хүрээнд хэлэлцүүлгийг үргэлжлүүлэн улсын хурлд өргөн мэдүүлнэ гэсэн чиглэлтэй байна. Хамгийн гол нь хуулийн зохицуулалт нь иргэдийн оролцоог аливаалахаар нутгийн удирдлага төлөөллийн байгууллагын төвшөнд хангах, хуралд оролцох, цахимаар оролцох боломжийг нээе гэдэг үүднээс хандж байгаа. Иргэдийн хувьд бол парламент цахим системээр дамжуулж улсын хурал тодорхой саналаа уламжилдаг, гаргадаг эрх зүйн боломж зохицуулалт бол одоогоор бий болсон. Харин иргэдийн төлөөлөгчдийн хурлын төвшөнд бас иргэдэд саналаа гаргах, тухайн хуралд биечлэн болон цахимаар оролцох боломж нь хязгаарлагдмал байгаа гэж талууд үзэж байгаа. Тиймээс тухайн нөхцөл байдлыг өөрчлөө гэдэг тухай асуудлыг хөндөж байгаа. Мөн цахимаар иргэдийн ирүүлсэн хөрөгдөл гомдлыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар заавал хилцдэг байх эрх зүйн орчныг бүрдүүлэх зөв юм аа гэдэг асуудалч яригдж байна. Одоогоор холбогдох ажлын хэсэг болон улсын хурлын нэр бүхий гишүүний санаачилсан хуулийн төслийн гол зорилго нь иргэд төрийн хэрэгт төлөөллийн байгууллагаараа дамжуулаад оролцдог байх, үндсэн хуулиар олгогдсон эрхийг хангах гэдэг үүднээс хандж байна. Иргэдийн хувьд бол төрийн байгууллагад өргөдөл гомдлоо гаргаж шийдвэрлэх бас эрхтэй байдаг. Энэ эрхийг бүрэн хэрэгжүүлэхийн тулд бас эрх зүйн шинэ орчин бүрдүүлэх нь зөв юм аа гэдэг асуудал яригдж байна. Одоо хэлэлцүүлгийн явцаас үзэгч та бүхэнд хүргэж байна. Иргэдийн нийтийн хурлыг зөвхөн биежилсэн байдлаар явуулдаг бол энийг цахим буюу хосолмол хэлбэр биежилсэн болон цахим байдлаар явуулнаа. Энэ явуулахдаа үнийг сум хорооны цахим оролцоог сум дүүрэг нийслэлийн дүүрэг аймгийн засаг дарга нь өөрөө энэ оролцоог цахим оролцоог бүрдүүлэх ийм хууль ёсны эрх үүрэг хүлээж байна. Хоёрт нь иргэд орон нутгийн эдийн засаг, нийгмийн тулгымдсан асуудлаар нийтийн өргөдөл гаргана. Энийг хангалттай тооны иргэн дэмжих юм бол иргэдийн төлөөлөгчдийн хурал, иргэдийн нийтийн хурал энийг хэлэлцэнэ. Тэгээд энэ хуулийн энэ иргэдийн оролцоог хэрэгжүүлэхэд дэмжлэг болох цахим талбар нь цахим танилт тоон гарын үсгийг энэ нийтийн өргөдлийг гаргахад ашиглана гэсэн ийм гурван үндсэн харилцааг зохицуулж байгаа гэж ойлгож байна. Нэгдүгээр заалт нь болохоор энэ тухайн нэгжид оршин сууж байгаа сонгуулийн насны иргэд нь нэгжийнхээ эдийн засаг нийгмийн тулгымдсан асуудлаар нэг удаагийн эсвэл хэн хэмжээ тогтоосон шийдвэр гаргахыг санаачлах хэрэгтэй. Энийг цахимаар гаргаж болно. Мөн бас цаасаар гаргаж болно. 31-2 дээр нь болохоор энэ нийтийн өргөдлийг иргэдийн нийтийн хурлын болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрхэд хамаарах асуудлын хүрээнд гаргана гэсэн ийм заалт. 31-ийн 4 дээр нь болохоор нийтийн өргөдлийг цахим системд 30 хоногийн хугацаатай байршуулна. Үүнийг тухайн нэгжид оршин сууж байгаа 18 насны иргэдийн нэгдүгээрт эхлээд дүүрэг нийслэл уг өргөдлийн нийслэл тухайн дүүрэг хороонд байнга оршин суугаа 18 наснд хүрсэн иргэдийн 3%. Тухайн аймаг сум багт байнга оршин суугаа Монгол улсын 18 наснд хүрсэн иргэдийн 5% болон түүнээс дээш тооны иргэд дэмжсэн бол нутгийн өөрөө удирдах байгууллага үнийг хэлцэх үүрэгтэй гэж энийг хуульчлан зааж өгсөн байна. Тэгэхээр ер нь бол ийм байлаа. Олон нийтийн санал асуулга гэдэг маань, иргэдийн санал асуулга гэдэг маань бас дандаа зөв байдгүй. Буруу зөв рүү аваад чиглүүлээд явцдаг. Жишээлбэл Германы нацизм, Оросд байгаа тэр пролетарын хувьсгал бол яг л нөгөө олон нийтийн санаа бодлыг аваад ашиглаад төрийн эрхийг авсан энэ
муу жишээнүүд бол харагдаад байгаа шүү дээ. Одоо жишээлбэл газрыг тариачдад үгүй, үйлдвэрийг ажилчдад. За нөгөөх нь болохоор одоо еврей гэдэг шулаачдыг зайлуулын устгахын хөрөнгийг хурааж авъя гэдэг ураа дэвшүүлээл. Ер нь бол засгийн эрхийг бол ингээ нэг хүмүүс авахын тулд ашигласан ийм муу жишээ байна. Иргэдийн хурал маань бол одоо хит нэг жижиг асуудал руу төвлөрөөд тэгээ одоо жалганы нэг байрны хаалга, орцны хаалга засах асуудал руу хит их цагаа зарцуулдаг. Мон төсвийн хөрөнгө тийш нь үрдэг. Одоо олон хамаатан садантай хүн бол тий одоо сум багийн хорооны иргэдийн 5% хүрч чадвал тэр өөрийнхөө асуудлуудыг иргэдийнхээ хурал руу ингээд дэвшүүлээд оруулаад ирэх ийм боломж бол бас нэгдэж байгаа. Хоёрдугаарт нь бас нэг улс их орны хэмжээний том мега төслүүдийг одоо саадуулах, шантаажлах энэ бас нэг шинэ барьц болох боломж бол байгаад байгаа. Одоо жишээлбэл тэр одоо гадныг нөлөөтэй байж магадгүй энэ нөгөө сошиал дээр болон ингээд идэвхтэй ажиллаж байгаа энэ хүмүүсийг одоо манай хууль сагуулах байгууллагын амжилттай хааж зогсоож чадахгүй байгаа нөхцөл одоо бид нар энэ хуулийн хүрээнд энийг яаж хаах юм бэ? Одоо deputation дээр улсын хурлын платформ дээр хүмүүс нийтийн өргөдөл гаргахдаа тусгай шаардлагууд байгаа. Үндсэн хуулийн үзэл баримталтай нийцгүй, ялгуурлан гадуурхсан, эсвэл хувийн чанартай гэх мэтчлэн өргөдлүүдийг хүлээж авдаггүй. Тэгэхээр тэр бол энэ хуулийн төсөл төр ерөнхий үндсэн агуулгаараа бол яг л тэр залтууд нь хэвээрээ байхаар тусгаж байгаа. Дээрээс нь нэмээд нөгөө босго тооны хувьд бол арай уян хатан байх санал орсон байгаа. За тэгэхээр тийм хүний эрхийн эсрэг үндсэн хуульд нийцгүй эсвэл улсын тусгаар тогтнолд аюулгүй байдалтай холбоотой тиймэрхүү асуудлууд бол хуулийнхаа дагуу ингээд хязгаарлагдах ёстой. Том төслүүдийг томч байж жижигч бай ер нь хэрэгтэй төслүүдийг гацаах улс төрийн зорилгоор нөгөө гаргаж байгаа бослого хөдөлгөөн нь бүр амар болоод захимаар ингээд залуургаад зогсолоо гэдэг асуудал руу орчих эрсдэл бол байх магадлалтай. Тэгэхээр энэ эрсдлийг миний бодлоор бол энэ маргааш чинь хуулийн засаглал тогтоох гэж хуулийн засаглалтаа болсон шүү дээ. Хуулийн засаглал тогтоох жоо. Тэгэхээр тэр төслүүд бол хэрэгждгээрээ хэрэгжээд иргэдийн нийтийн хурал энэ төр чинь нөгөө төслийн үйл явцыг танилцаад тэгээд санал бодлоо өгөх ёстой. Тэрнээс биш тэр зөвшөөрөхгүй гэдэг асуудал байдаг мó. Тэгээ энэ юунд одоо байгаа хуулийнхаа хүрээнд л явах хэрэгтэй гэж бодож байна. Тим эрсдэл байгаа учраас хилцүүлэх процессыг одоо хүндрэлтэй болгоё гэж бол болохгүй. Хилцэх хууль нь байгаа. Тэгэхээр тэр нь биеэр байна уу, цахимаар байна уу? Ялгаа байхгүй. Иргэдийн нийтийн хурлаар ямар нэгэн асуудал танилцуулах ёстой бол тэр нь танилцуулах хуулийнхаа залтын дагуу танилцуулагдах ёстой. Тэр танилцуулах процессыг захимжуулахаар арай хялбар болгож байгаа. Тэр танилцуулаад тэндээс буруу үр дүн гаргах нь бол одоо хуулиа сайжруулах эсвэл тэр удирдлагын шийдвэрийн асуудал болохоос биш. Хилцэх асуудалд саад болох замаар эрсдлийг бууруулна гэж бол байхгүй гэж бодож байна. Тэгэхээр эрсдлийг бууруулах тал дээр бол бид бас анхаарах хэрэгтэй байна. За тэгэхээр улсын их хурал нь болохоор иргэдийн төлөөлөгчийн хуралтайгаа харилцан хамааралтай ажилламаар юм шиг надад санагдчихсэн. За хоёрдугаарт нь болохоор одоо нөгөө манай Улаанбаатар хотын ерөнхий менежер маань засаг дарга нартайгаа харилцан хамааралтай ажилладаг байх ёстой. Хөдөө орон нутагт болохоор зэрэг засаг дарга нартай харилцан хамааралтай ажиллах тийм менежер бол дутагддаг юм байлаа. Жишээлбэл одоо 4 урд хойд баруун зүүн гэж хуваагаад нэг менежер томилдог юм яа. Тэр нь жаахан дутагдaltaй байдаг юм байна гэж надад харагдж байсан. Засаг дарга нар нь бол иргэдийн хуралтайгаа хамааралтай ажиллах ёстой гэж би боддог. Тэгээд ямар нэгэн санал дүгнэлтүүд гарахад бол заавалчгүй тийм хуйлгүй дүгнэлтүүд их гарч идэг. За тийм учраас тэрийг нэг зэгцлэх үүргийг бол энэ улсын их хурал маань одоо
юу яах вэ гэж бодож байна л да. Энийг сайн бодлого боловсруулах байх гэж бодож байна. Парламентын судалгаа хөгжлийн хүрээлэнгийн судлаачдын гаргасан дүгнэлтээс үзвэл иргэдэн цахим системээр дамжуулж шийдвэр гаргалтад оролцдог жишг зохицуулалтад зарим улс оронд хийгдсэн байна. Тодорхой үр дүн гарсан гэсэн дүгнэлтийг судлаачид хийж байгаа. Гэхдээ иргэдийн цахимаар гаргасан санал нь тухайн төлөөллийн байгууллагын шийдвэрт бүрэн тусдаг байх нь чухал гэдгийг зарим судлаач сануулж байна. Ажлын хэсгийн гишүүд болон холбогдох төлөөллүүдийн байр сууриас үзвэл засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд тухайн чиглэлийн нэмэлт өөрчлөлтийг оруулсан нөхцөлд 2026 оны 6 дугаар сараас эхлэн дагаж мөрдөх зөв юм а гэсэн байр суурьтай байна. За хөтөлбөрөө үйл явдлын тайлбараар үргэлжлүүлье. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны удирдлага 2025 оны улсын хурлын намрын чуулганы хугацаанд байнгын хорооны хүрээнд яригдсан асуудлууд, гаргасан шийдвэр, хууль тогтоомжтой холбогдох асуудлуудаар ижлийн тайлан